За сайн байцгаана уу хүмүүс үзэгчдээ. Star TV өчигдөө урлаг нэвтрүүлгийн ээлж дугаар эхлэхэд бэлэн болоод байна. За манай нэвтрүүлгийн ивент тэтгч Бат Номын Буян хувьцаат компани. За өнөөдрийн өчигдөө урлаг нэвтрүүлгийн бас нэг сайхан урлагийг хүлээн авсан миний эрхэм сайхан найз Ард түүний одоо Гавьяат Монгол улсын авиач жүжигчин гэж би дуудах дуртай найз байгаа. Ташнамын Ямцагт буюу та бүхний хайртай салхитан би энхүү хүрэлцэн ирээ сууж байна. За сайн уу найз минь? За сайн байна уу? Юу ярих вэ? Сайхан хурж байна. Сайхан хурж байна уу? Тэгээ би чам ингээд телевиз төвчөө сороод бас юм зэтгүүлж болж байгаа юм ерөөс мэдээгөө. Тэгээ очихтаа урилга гэдэг нэвтрүүлэгт ороочээ гэдэг. Star телевизийн надад холбогдлоо. За тэгээ ямар нэвтрүүлгийг өөс хаан шүлүүд дээрээс л хийх нэвтрүүлэг. За. Сэтгүүлч редактор хөтлөгч нь ямар хүмүүс багс Монгол шин гавч золбац бичээ. Тэр чинь энэ та залбаа телевиз нэвтрүүлэг хөтлөө гэж ёстой би бол урд нь санаанд ёстой буухгүй. Буухгүй. Тэгээд би зориуд ирж байгаа юм. Юу хийж байгаа юм? Юу хийж тэгсэн чинь учиртай орлог Star TV гэсэн подкаст хүмүүссэн бай. Манай нэвтрүүлгийн одоо энэ. Тэг би чамаа ингээд өөр нүдээр хараад энэ одоо ямар авиас нь задрахаар ингэж гэж одоо гайхчихлаа. Тэг ямар ч юм Star TV болон танаа учиртай орлог нэвтрүүлгийнханд өөрсөнд их баярлалаа. Би тэгсэн бас өөртөө найс бас өөрөө гайхаа сууж байна шүү дээ. За би бол ингээд Star TV-гээс одоо ингээд яриад за сайн уу салбаха та манай өчртөө урилга нэвтрүүлэг ингээд хөтлөхөө гэдэг хүш ахна хөтлөгч биш шүү дээ гэсэн чинь үгүй та бас ингээд гоё жижигч хүн үгүй надад тийм сэтгүүлч тийм уран ухаан ааш харин ч байхгүй шүү дээ гэсэн чинь үгүй тэр нь хамаахгүй шүү дээ хата хүнтэйгээ ярьж болно шүү дээ гэдэг нь за миний дүндэр одоо тэгэл ахыгаа тэгж бодож байгаа хамаалаг би сайхан яриад сууж байгаа юм. Тийм ер нь тийм бид нар чиний гайхахын төмөр тэр нэвтрүүлэг хөдөлдөг хүмүүсийг бид нар энд нэг ингээд хэв зөвөр ойлголттой болцсон ба шүү дээ. Штамптай. Тий. Чамаа хөдөлнөхлөөр буухгүй чи чинь шинэлэг байгаа юм л та тий. Тэр шинэ юу мэдэхгүй байгаа тий. Заавал одоо сэтгүүлч ихлээрээ заавал нэвтрүүлэгт яг тийм Асбиэсд нэг тиймэрхүү цайны жижигүри цайны өгнүүд ярьж мэддэг хүн байх юм. Чи бол сонирхолтой байхгүй. Хөгжлийн явдлаас ярина уу? А би нэг удаа амьдралтай гэдэг тийм юм асуулт асуултаа таахгүй шүү. Тэгээд бас самрын сонно. Нааша ярьж байхдаа би бодож байгаа байхгүй. За золбот хөдлөнө. Надаас юу асуух вэ гэж. Би юу ярих вэ гэж. Тэгээд юу ярих юм нартаа алдахгүй байхтай юм шүү. Ягаад тэгэхээр Петер чинь нэгчлэн найз нөхдийн хүрээнд гэр бүлийн хүрээнд ахуй амьдралынхаа амин хувийн юм уу гэх ярьдаг хоёр нь шүү дээ. Харин тийм байна. Олны нүдэн дээр ингээд нэг нь асуугаад сургуулжлаад нөгөөх нь хариуллаад ингээд байна гэж айгүй юм сонин байдг юм байна. Намаг багшийн дэдийн кино драмд 88 онд ороход чи төгсчихсэн. 4 дэх курст байсан. Арай төгсөв байсан. Тий. 4 дэх курс. Манай би 1 дэх курс. Цэлгээ салагдаад байна. Жоох юм уу? Тэг чи намаг ер нь анх яаж харсан бэ? Ай юу энэ гой асуулт чи? Яасан хөрхөн хүүвэ гэж харж байсан шүү. Тэгээд энэ бас гоё шүү. Энэ арай гоё шүү. Тэгээд манайх төгсөөд танах сүсрэв дгүй. Онгонгийн ангис өгөө таамар танай төгсөөд онгонгийн ангич танаа доотлын доотлын анги охно жил үнжиж авдаг гэсэн чинь тэгээд тэд нар төгсөхөд бид нар
3 дахь курст ордог жил бохоггүй. Энд чинь сойсор төгссөн юм шигтэй. Үгүй. Бид нэг багшийн дээр төгсш. Бид нар тий. Аа, онон чинь сойс соёл урлагийн дээд сургууль дээр төгсш. Тий, яг эхнийх нь. Анхны дээд сургууль. Бид нар багшийн дээдийн отхон анги. Отхон анги. Бид нар онон бол соёл урлагийн дээд сургууль төгссөн. Аа, бид нар хойдлын жилийн соёл урлагийн их сургууль болж төгссөн. Тэгс юм тэгс. Гэтэл бид нар их сургуулийн орон байхгүй шүү дээ, сургууль орон. Тэгвэл ором бн хийдэг үү? Оо, суц гэдэг тийм ором бт. Суц гэж ором Монгол баг. Суц уу? Тий. Тэгэхээр танайх чи яг дээд сургууль гэж явахтан төгссөн шүү дээ. Тэр чи яг отхол жоохот төгсөж байсан юм аа. Тий. Танай ангихс тэгээд бас л сайхан танайх чи хөтөлөө төгслөд бас л. Бид нар чи анх орохтой. Танайх чи ер нь одоо ер нь ихэнх нь ажиллаа ер нь хийсэн шүү. Тэгсэн тэгсэн. Омдөг зүжигчд байлаа гэж. Тийм, багшийн байна шүү дээ, хоёр багшийн. Тэгээ яг үүндээ бид нэр гардаж авсан багш дөрж өгш. Төгсгсөн багш лаахш байхгүй. Хоёр өөр арга барилтай яг зүжигчин суурьтай хоёр найруулагч хоёлаа. Дөрж өгш нь зүжигчин суурьтай найруулагч, лаахш нь зүжигчин суурьтай найруулагч. Хоёлаа хойно сургалт өгсөн. Тэгээд нэг нь биднийг авсан. Нэг нь бид төгсгсөн. Энэ хоёр хүний ажиллагаа бид нарт яг зөв хорссон юм шиг бид гэж боддог шүү дотроо. Их гой зөв задлахад бид их гой ингэж шат уйлсан шат тий. Дөржөө ямар нэг юм тий. Суурин зөв тавигддаг. Цаагаад тэрийг хөгжүүлчих боломжтой болсон байхгүй. Тэгээд бид нар ч юм бол танаа курсыг бол бас айгүй хүндэлдэг шүү дээ чи мэдэн шүү дээ. Хөтлөө явах. Тэгээд танаа курсын таш дандаа ганц юм байх хэрэг л тэгэл олж өгдөг л байсан шүү дээ бид нар. Чи бол нэгтгэхгүй байсан. А ер нь тэгэл ер нь багшийн дэдийн чинь дүүнэрт их хайртай байлаа шүү дээ. Хөргөд ана. Нэгдүгээр бүр тэргүй л ээ хөөр хийдөө яа юу сурах уу миний дөл гэдэг байсан. Ямар гоё яха вэ. Тэгтээ юм зааж өгөө. Нийтлэг би шиг сайн санддаггүй шүү дээ. Чи мэдхгүй. Танаас хамгийн сайн санддаг нь чээ алт ингээл талигач. Яртай. Баяулгий. Ти цоомоо. За тэгэд нөгөө хин цоотлоо биш ананд а таке ё тий таке тэгээд нэгт бол одно ер нь манай ангийг тэргүүлж усан хоёр хүн чинь манайд хоёр талиг ажиллаж байна яг би төгсгөл дипломны ажил дээр л анхаарал ямар гоё явах вэ гэж нэр зөвөр энэ зашин чи үүдэх одоо энэ нэвтрүүлэгт орж байгаа хүнээсээ асуулт асууж нэлийн давуу эрхтэй байгаа даа штэ би найз чи орж ирсэн юм чинь болоо тий бол би найзгаа харин ястаа нэг магтчих. Би нэг харагдгүй байсан гэдэг нь шүү дээ. Би ер нь дипломын төж өглөө хүнд харагдгүй байсан. Аа дараах. Тий. Тий яг золбот гэдэг яг манай дэд курс гэж мэддэг таньдаг зүйл мэдэх боловч миний хамгийн золбот нэг маш том анх ах курсын оюутан байла. Аа тэгэд урам одоо бүтээж болох шиг оюутан надад маш гүн сэтгэл бишрэл төрүүлсэн хүн бол Золбат. Одоо энэ одоо миний найз. Тэр юу гэхээр дипломны сургагч тавьсан баха. Шуургыг. Шуург. Дасторог шуург. Дасторог шуург гэж жижиг үү. Энэ жижиг дээр би зобог хараад ваа. Сайн моин гэдэг үү. Тий. Энэ зобоогоос нэг авах юм тэндээс айгүй. Тэгээд тэрийг би хараснаас хойш бас энэ жижигчнийхээ өөрөө уур чадварт яг тэр зам мөрийг одоо их тэмтэж явсан байхгүй. Ингэт бол Золбот төв портнер тийм үү? Тэг гол төв. Гол төв. Ингэт бол чинь нэг төвтөнгийн бордгол. Тэгэхэд Ингэт туулын тоглолтын манер Золботын тоглолтын манер ялгарч ирсэн байхгүй. Манер явж шүү. Аа. Яг Золботод ямар ч хэтрүүлэг байхгүй шээ. Яг л чи өөр Эрдэнэ далайн амьд чи хэтрүүлж чадахгүй л дээ. Аа яа онгой. Тэгээд айгу тийм хэтрүүлэггүй би одоо одооныхаар бол энэ оюутнууд сургууль багш нар хоорон дээр нэг энгийн бай гэдэг нэг. Тэр энгийн байх яаж идэв шалтгааныг хэлэхгүйгээр энгийн байх гэдэг өлтөрч штамп болчихдог байхгүй бас. Гэхдээ Золбоотой хувьд бол яг өөрийнхоор явсан байна. А ихт бол жаахан хэтрүүлэгтэй тоглолтод явагдчих. Тэгэл би хараал Золбоотой шүтсэн шүү дээ. Аа энэ ах чи ямар агуу юм ямар одоо миний хүсэж байгаа багш нарын биднээс нэхэд байгаа тэр
гүйцэтгэлийг тайлан дээрээ саруулж чадсан ийм сайхан үлгэрчийн хэрхэн алах хүрсэн ах байла. Найз минь чи. Баярлаа. Тэ. Тэрнээс шиг би золбот гэдэг жүжигч чинь хаосгүй юм байна гэж. Яг одоо би очилтай урилга гэдэг нэвтрүүлгийг намайг өөрч хөтлж байгаа золботыг би ярихгүй бол өөрхийн ярих юм. За би дараа нэг баярлаа. Хэн ч хэлмэгтэйгээр ярьж байгаа боддог хань хүрээнд учиргуу урилга гэдэг нэвтрүүлгийг нь юу яа золботыг өөрч оруулаад барьж байгаа юм. Урилга гэж хийчих гэж үү? Бас болно. Тэгээд тэгэд би чамайг яг үнэндээ анх онцолж харж байгаа. Тэгэл төгсөөл баануур. Манайх одоо тэгэхэд 3 жижигэр диплом хамгаалж байгаа шүү дээ. Шуур, Гампил, Шилэмсэл болсон явдал. Тэгээд Островский аян. Тэгээд Дашдоруу шуурх 3 жижигэр. Би ч одоо 2 жижигэнд нь гол дүр тоглож, Шилэмсэлт болсон явдалд нь одоо Нямгавааны хариулагч найруулж, юу л тэнд ороогүй. Тэнд бол бас нөгөө нэг став ажиллаж ингэж 3 жижигэр дипломчтой шүүсэн шахуулж төсчихсэн да. Тэгээд үзэгчээ сайн мэдэхгүй баг. Тэгээд золбот гэдэг хүн нэг харах нэ хошуу урлагийн хамтлаг тайзан дээр явж. А энэ бол эхлээд бол пүү мангар их шүүмжлэл, мангар их одоо юу дагуулсан штэ. Зарим нь бол дарамтласан ч би бол тэгж боддог штэ. Чи боль моль золбот одоо хараал ирүүлээ л. Одоо энэ комент ч гэдэг. Маа зобо тэр даагаад гарсан юм. Тэр юу хэлсэн гэхээр багш нарын нөгөө өөрийгөө дандаа өөрийнхөө одоо ойлгосон төрөл жанрт биш дандаа тийм хэцүү юмруу сорьж ий гэд багш нар тэгдэг байхгүй юу? Тийм шүү дээ. Бүхэл жанрт сорьж. Тэгэхээр энэ жүжигчин болох гэж хүнд амар хэрэгтэй байхгүй юу? Өнөөдөр би Клеопатра тоглосон бол маргааш би гуйлах юмхтэй тоглох шүү дээ байхгүй юу? Тэгжиж жүжигчин чинь өөрөө тэр нөгөө дүр бүтээх үйл ажиллагаанда маш том туршлах орнол болж байгаа юм шиг санагдаж байна. Хүмүүс унаа гэж чинь тийм ээ. Тэгээд золбоотыг тэгсэн байхад хүмүүс бол тэгээд 960-аар яриад надад төртөл ирж чамаа гэж чинь тэр золбоот одоо болимоор ин тийм ээ. Харин чи бол одоо гошин уралдаар диплом хамгаалаад бирдэг тогтоод алаа хайсан. Чи бол энийг найз нь хилээч мэлээч. Тэгдэг байж шүү. Аа. Тэр бол дураараа тэгж олон хэлдэг байсан юм тийм ээ. Чи бол одоо ашиглах одоо чамагаараа төв энийхгүй л гэдэг юм. Би бол чамаг энийг юу ч энийг одоо наалдахгүй гэдэг юм. Багуулаас өнгөний хоолгороо хэлсэн. Яасан ч наалдахгүй гэдэг шиг наагаг юу ч наалдахгүй. Тэгээ наагагуд чинь би чамаг энэ ямар тэнэг хүүрэ гэж боддог байсан шүү дээ. Нэр энэ тэгтээ жүжигчин өөрийгөө батны гэдэг чинь үзүүлсэн байхгүй. Одоо өнөөдөр ямар ч хошин тайзан дээр гарах, ямар ч хошин төрөл жанрт чи тоглоход бол үзэгч хүлээж авахгүй чадахгүй л байхгүй. Тэгээ энэ бол миний нэг юм маш том зориг амжилт шүү гэх юм. Би нэг бол одоо энд би ярихгүй бол өөрхийн ярих уу. Гэтэ энэ миний хөтөлбөр юм чиний хөтөлбөр юм. Бараг л чиний болоо юу. Би оролцлоо үгүй үгүй тий. Тий за уушлаар үзэгчтэй. За ингээд бүгд алдаж өхөр алдаж гэсэн. Заашаа асуу би хариу. Ингээд танай нэвтрүүлэг өргөж ирсэн дээ их баярлалаа. Тэгээ энэ манай нэвтрүүлгийн дурсгалын бодол гэшүү. Оо баярлалаа. Гэдэг чи найста баярлалаа. Гэхдээ ер нь оршин урлаг гэдэг ер нь сайх урлаг шүү дээ. Ер нь зүжтэй айгуу задалдаг. Их гоё одоо төргөн төргөн одоо ингээд импровизац хийж чаддаг тий. Их төргөн маневр хийж чаддаг. Яг хөө тэр энийг хийхгүй нь хамаахгүй гэхдээ тоглож байгаа хүн дээр бол маш их гоё нагдагсан тоо задлж өгдөг гэх юм уу шүү дээ тий. Гоё хөнгөн болгож өгдөг. Өдөрт хөнгөн болгож өгч чаддаг ийм сайхан төрөл гэж би бол боддог. Тэгэхдээ бол жанр жанрт ор тоглоно гэдэг бол жижигч хүн бас өөрийгөө нээхин нэг том боломж байдаг. Учираас өнөөдөр өнгөтэй нэтэд одоо би тэр бол одоо 2000 тий 10 онос тий 2000 оноос 2000 оноос би бол яг сүүл рүү орж ирсэн. Дундаа байсан юм. Тий. 2000 би бол 2000 оноос байд юм. Би 5-6 оноос орсон. Тий. Тэгэхээр зэрэг чи бид нар бол үндсэндээ 20 жил бол өнгөтэй нэг салшгүй холбоотой. Өнөөдөр салшгүй холбоотой. Ингээд явж идэг юм аа. Тэгээд найзтай баярлалаа. Гэхдээ миний найзын тоглосон маш олон гоё уран бүтээлүүд бол одоо үзэгчтэн хүмүүс бол хайртай болсон байдаг. Ялангуяа бол тэр салхитан би гэдэг нэр бол одоо амби гэдэг нэрийг бол одоо бол арт хүмүүс бол зүгээр өгнө гэж шүү дээ. За салхитан би байна. За ноён одоо ноён солиод тий. Тэгээд одоо бол хилээд барахгүй маш олон сайхан
дөрүүд байдаг. Миний одоо Биагийн хувьд бол альва нэг тогтсон дүр дээр бол жинк нэг долоо хэрч нэг огтлно гэдэг бол багтан. 21 огтлж нэг огтлох юм байна. Тэрэнд чинь л өвчлчил дурлчаал тэгэл салж чадахгүй. Тэгээ сая бол одоо ингээд Калипатри жүжигийн одоо тэр дүрийг бол зааггүй л аквал бол гэрч тим байна гэж би бол өөрлөг өгсөн хэрнээ бас ажил амжааг оч чадааг. Тэгээ үдсэн хүмүүсээс бол мэдээс найжаагаар асуу. За цаад нэг хүн чи цаад нэг өв чи яач аа ургуул аврахал байдаг юм байл үнэндээ гоё юм лээ. Тэгэл тэгэл ерөнхийдөө Калипатригийн тэр тай жимлэл хүн орохтол нэг гоё юм нэг гоё атмосфер өгч байгаа тий тэр мөрнүүд үнэхээр гоё байсан гэд тэгжээс мэд тэгэд ерөнхийдөө юуг л их харсан до реклам сош реклам л их харсан до тэр чинь бас нэг Вяги тэр чинь яг үг гэж Аура 108 гэж бас комеди театр байгуулж байсан шүү дээ. Тэр театрын тухай яриад. Тэгэхээр чи одоо манайх чи одоо бас олон газар тоглоо. Тэгээ чи чи Багнуур руу театрын дагал явсан шүү дээ. Тий, ер нь Багнуурд биш төгсөөл явчихсан. Тий. 92 онд төгсөнгүй даа. Тэгээд тэр чинь хүнд үе шүү. Багнуур хэдэн жил болсон бэлээ. Би Багнуур 7 жил 8 жил шахаа болсон байлээ. Тийм сал утсан баа. Яг нөгөө хэд зах зээлийн чинь нөгөө хүн хэцүү үе чинь тэндэл дарга найруулагч. Аа тийм найруулагч арга зүйч дарга гэл ингээл. Аа тэр Багнуурын солилын төвий хийсэн. Тэгэд 99 онд хот руу орж ирээд театрт орсон шүү дээ би. Тэгэл театрт чи 2008 он хүртэл байв да. Тэгээ бид нэрийг анх 92 онд төгсчээд байж байгаа чинь шоу муу чинь нэг тийм яагаагүй амлаагүй. Тэгэл 96 оны үед бид нар Аура 108 нэг гэж Золбоот Аглуу Дооё Баатархуу Аа Баатар хүчтэй хатлаг байсан шүү аа. Тий. Золбоо. Дарган Баярмаа гэж байсан. Баярмаа байсан. Манай одоо Баярхуу. Баяр. Отмогтой хааны одоо баг насанд байгаа. Баярхуу байлуу. Баярхуу баг. Баярхуугийн эхнэр Баярмаа байсан. Тий. Баярмаа. Тэгээ зулаа. Дооёгийн эхнэр зулаа. Зулаа хоёр юм ихтэй. Өөр юм байлаа. Ингээл болсон бид хэд. Ингээл болчих واخхой. Аа. Өөр чиг юм байлаа. Мандах. Мандах гэсэн тий. Оо хэм биш. Чэмэгч. А тий. Чэмэгч сүүд уурлаач тий. Уурлагаар. Тий. Уурлагаар бид нар авсан уулаараа. Тэгээд сүүлдээ санхүү эрхлэгч болсон юм аа болгосон. Бид нар ч нөө өөрсдөө нөгөө. Уг санхүүд анх уурлагаар ирсэн байхгүй юу? Тэгээд одоо баг Ватерхүү энэ доо яглуу дээр намайг харахаараа шоолоод байдیں۔ Манай даргаыг нэг чамайгч нэг амар хөөсөн гэдэг. Тэр нь юу вэ гэхээр чи мэдхүлэг бол нөгөө Эрдэнэтд бид нар тоглоод. Тий. Одоо наа доогийн Хайрлах чинь Эрдэнэт байдаг байхгүй юу? Тэгээд Эрдэнэтд очиод Эрдэнэтд зүгэд хэд тоглоо баг 3 4 дөрөнд тоглосон. Тэгээд хамаг орлого манай Баатархов авна. Баатархов миний одоо даргын зарчим бол ерөөсөө бүх жүжигчинд энэ олсон орлогыг яг тэнцүү. Нэг мөнгө ч илүү авч болохгүй гэдэг ийм зарчим зарчим болгоцсон. Тэгээ ингээд байжсэн чинь Баатархов бүх орлогоо аваад одоо доогийн хадмал хоол идэх гэж цаатлын өрөөнд нь манай баг ил орцол мөнгөнд тоолол ингээл тогтолтой юм хийгээл ингээл цалин мэлэн гал бодож ирсэн юм байхгүй тэгсэн чил шамагч яваад орцсон баг юу тэгээ ингээл орцсон ерөөсө шамагч орох гэж хилээгүй байхгүй тэгээ одоо ахмад жижигчин одоо гавэж жижиг ингээл яваад орцсон гэж баг юу яах вэ тэгээл ингээл байхаар нь
Би нэг захирлын хувьд энэ салим хүнд юу юу болж байгааг хаалган ташаал аргасан чинь чам. Цаана байжээ. Болоогүй нь яах гэж байгаа юм. Гэвцэн гэсэн чинь байхгүй. А гэтоо тоо юу гэдэг дураад онц яана. Яана энэ чамигч манай захирлыг хөөчлөө шүү дээ. Захирлаа та ороод тээ. Арын захирлыг нь оруулахгүй байна. Баатаргууд энэ дотор өрөөсөө тэгэл инеж өгөө гэж. Захирлыг нь оруулахгүй болохоор чи инеэн нь шүү дээ тэгэл. Тэгэл яг анхны чамигч одоо урилгаар орж ирээ. Тэгэд ерөнхийдөө манай хаа. Тий, тэгэл хатруу ирээл батарсан шүү дээ. Дахиж яагаад юм хий гэж хүм бол. Багнуураас нэшээ явж гал нэг юм болчихсон шүү. Орногоо програмтай явж гал нэг болчихсон шүү. Одоо энэ манай хамтлагийнхан мэдж байгаа. Тэгэхэд ч одоо манай хчин бол одоо Азтай Батарчангаас цагдаагийн мөрөөдөл гэж одоо бас номероор шилдэг авч ирсэн шүү дээ. Тэгээд тэгэхэд бас авч ирсэн. Өтгч нэр орлоо Азтай Батарчлаар. Орсон. Ороод цагдаагийн мөрөөдөл гэдэг одоо бид тэрийг нэг хийж ирсэн юм гэж бид нар чинь шилдэг уран бүтээлч хэлүүлэх гэж бас авч ирсэн. Аглууд аяар чинь дөнгөж төгсч ирсэн үү? Ерөөсөл аглууд аяар чинь дөнгөж төгсөөл ирж ирсэн үү яахгүй. Төгсөөл ирэнгүүт нь ингээл хамтлаг болоод дуудлал хамтлаг болоод за хэвэл ингээд ингээд чи хоёул чи нэр нь Крист Аура 108 гэдэг. Тэгээ Аура 108 чи ер нь юу вэ? Бурхны энерги л. Аураас нь 6 мэтрэхгүй юм да. За тэгэлээ. Их тийм гэгэрл мэгэрл талын хамтлаг болох гэж юм шиг байна те. За одоо хэн аглаа доо янтар тайлах тарахар ярьдгийн байна. Аурагийнх Аура. Одоо ярихаар гоё байна. Тэгэл тэнийг ярихтайгаан зэрэг нь тэр манай Ватерхөө аглаа доо яг урагч нүдэн сэргэнэ гэж хэлдэг зүг. Тэгэд хэлжүүлээ гэл ингээл. Тэгэж одоо Монголын хошин урлагийн театр байгуулагдаад манай өнгөтэнэд яг гарцсан ард дээр үү? Ард дээр. Яг ард дээр. Яг ард дээр нь тий. Яг ард дээр нь тий. Тий. Нэг өнгөтэнэд чи дөнгөж байгуулагдах гал эхлээ байх шиг. Тэгэлгүй ингээл дэлгэцээс гараад ингээс үе ард дээр байна. Яг ард дээр байна. Тэгэхэд одоо саялын төвдөө хоёон цуглуулж тухайн ч одоо реклам тийм маркетинг өө юуч мэт. Манай шуугаа зурдаг байл. Тий, даун дээр ямар сууй зурдаг байсан шүү, тий. Яг та тэгэхэд мэдрэмж одоо нэг хамтлаг байх хэрэгтэй. Энэ шуурлагийн энэ жаахан тухайн үедээ жаахан чөлөө сэтгэлгээний байсан юм уу та, тий? Жаахан чөлөөтэй үзэл суртал баригдахгүй шиг нэг юм инэдмийн төрөл жанр хөөжил бид нар анх нэгдчихсэн юм шиг байна. Тэгээд одоо яагаад болчих вэ одоо мэдэхгүй. Тэгэл болол ерөөхдөө ард дээр нь ерөөхдөө яагаад болсон гэдэг чинь яг миний төрөч яадаг нэг залуучууд тухайн үед амбицтай байж тэд нар яг хэрэгтэй юм руугаа яваад байгаа болохоос нэгдэж хийх тэр зуршлахын дутуу байна шүү дээ. За тийм л байсан. Чи нэг кинонд явчихна. Би одоо бодож байна. Би л удирдах чадаагүй юм байна даа гэж бодсон. Чи нэг кинонд явчих юм бол нөгөө хэчин суул захших гэдэг шүү дээ. Тэгээ чи кинонд яваад нэг киноны таваар анцаас болоод хаа бид нар байхгүй байхаа утахгүй болчиход шүү дээ. Дараг мөнгө л үү? Тий. Тэгэхэр чи тэнд чин хүмүүс сулраад нөгөө туршлага заавал хамтар юм хийж яана гэсэн тэр туршлаганд дутчих байхгүй. Мань мэдэн чи тэр энэ сан тооцохгүй. Одоо тэгээ дараг байхгүй заавал зэрэг гэж байна. Тэ тийм түүх би. Тийм түүх байна. Тий. Оо за. А манай өдрийн хоол ороод ирлээ наа за. Оо за. Одоо бас манай очиртой урилга нэвтрүүлгийн гүм манас зочтой. За баярлалаа. Энэ мандарин гэдэг одоо рестораны амттай сайхан зоо. Мандарин дэ шүлэг үгүй юу? Мандаринтэй мандарин биш. Тэгтээ энэ хятад ресторан. Тэгтээ ямар ч хэлсэн өргөж ирсэн зочд мэн бол нэвтрүүлгийн дотор бол одоо хоол хөдөлөөд яах вэ? Бас ажиллагаа юм ярих чи хэцүү шттэ гэж бодоод одоо ингээ хоолны цагаа бид нар пава зовдог хоол ийцнийг дараа яриагаа үргэлжлүүлдэг. За ингээд энэ сараа шүү. Хараад тавьчаад хараад ярил гоё юм биш үү бас. Хаяа харц. Тэгэхэр уусаа яаж чадсан юм бэ? Шүүсэн үсэн ингээ яг хэцүү юм л гэж. Thank you.
За ингээд үдийн зог ямар вэ? Сайхан байна. За Мандарин рестораны энэ сайхан хятад зог бол одоо манай ирсэн өчиртэй урлаг нэвтрүүлгийн хэсэгт зочдод бол маш их таалагдж байгаа. Үнэхээр сайхан хоол хийдэг ресторанынхаа хамт олонд бас баяр хүргэе. За ингээд манай нэвтрүүлгийн ивент идэгч Бат Номын Буян хувьцаат компани. Ямар нэртэй компани? Бат Номын Буян. Буян. Яг яг чинь хэд одоо архим том ахын бас нөлөө олон бүтээл төр гол дүр бас туслах явсан баг тий. Тэр юу нэг том махын том махын том махын өнгөтний том махын одоо орон бүтээл анх баталцаах зүрхэн шивээс үү гэж хэлсэн. Тэгээд Эмбэрлийн баяр сайхан зургийг наа. Тэгээд намайг туслах арилгачаар авсан. Аа биш туслаалгүй хатлаа. Мухрозар. Мухар. Аа тэгээд хоёрдугаар дүр мухрозар эсрэгтлийн дүр дээр оруулаад. Тэгээд төв аймгаас туслахаар явж ирсэн юм уу? Туслахаар явж ирсэн. Аа тэгж гад мухрозар. Тэгээд мухрозар. Аа зүр дээр орчих واخхой. Тэгээд тэр киногоо хийсний дараа орчин үеийн шидэвтэй киноны зохиол мохол би маруугаа шившил авсан юм зөвхөн. Чи тэрэн дээр бас туслахаар явж шүү гэж надад хэлээл. Заалт хийж байгаа чинь бас надад чинь уран бүтээл ажилнад чинь тохой инж туршлага. Аа за тэгээд хүлээвэл киномын одоо хийжээ яах юм бол тэгшин дуудлаа. Тэгшин чинь зохиол уншах гэдэг. Аа тэр их гэртэй очил шүү дээ. Баа бай уншил. Уншилээ. Аа за. Норгон паник гэж өгүүлгээс идэвсэн шүү дээ. Тэгээд дажгүй ээ. Оо дажгүй. За чинь бол одоо хоёр дахь нь явж. Нэгдүгээр нь ярилцчихээр явж. Миний туршлагаар явж шүү дээ. Аа за. Тэгэл А энэ зохиол идэхдээ дахиж яхан өөрчлөл нь зохиолчтай ч гэнэ. Зохиолч баталж байгаа хэрэг байна. Зохиол нь нааш. 3 4 өөрчлөгдсөн баха зохиол нь. Тэгэл чеклэд авчлаа бараг. За одоо тэгэл баг бүрдүүлтгээл. Тэгээ яах вэ? Тэг би давах санал болохгүй юу? Оператор. Тийм. Мундаг. Шар байх юм. Зарим биш. Давах мундаг. Тэгээ танилцаад давахт. Тэгээ зөрөхөд нөө хийсэн ажил мэл юм баталж байгаа. Оо таа. Тэгэд гол төрд. Эний яхаа. Аа, заана. Эрдэнэ заана авна гэдэг. Тий. Тэгэл зураг төхөөл бүх бэлтгэл ажиллаа тэгдэл грэмэрээ хэгдэл нэг камер мамер техник юм уу та бүртгүүлэл ингээл бүртгэл явчихсан чинь. Хоёр хоногийн өмнө зургийн төлөвлөгөө гарсан байна шүү дээ тэр чинь. Одоо эхлэхэд үлээ билэн. Заана нутгаруугаа овсруу нэг хүндэтгэх шалтгаан тий. Би одоо санддаг юм өөр ээж нь бурхан болчоод тайлуудаа нэг тийм өндөтгэх шалтгаан байсан юм. Заана явхаар болчлоо. Одоо яана кино хөглөх гэдэг. Гэрээгдчихсэн байдаг. Өдөр сар товлогдчихсан. Яах вэ их бол гэсэн. Одоо гол дураал. Тэгэл гол дур тэнийг яах юм бэ гэхэл 80 хүн наан санал ярилцсан. Гинт ботлцээ. Ах оройос. Чи юу? Тэгсэн чинь би айхт шиг гайхах чи гайхах чи баярлах чи. Тийм л байдалтай байхгүй. Жижигчэн тэгэд би аа би санал буухгүй юм чинь. Цохол дээр бол нугасгүй ажилласан баа шүү дээ. Аа би мээ гэж тэгсэн чинь. Хүчи жүрсэл төгсөн биз дээ. Жүрсэн биз дээ. Би чи ром дипломтай мэрэгжлийн хүн биз дээ. Тийм. Түлжиж чадах шүү дээ. Гэл үүтдэг чинь. Гэл дотроо бол бас тогтлоод байгаа шүү дээ. Гол төр тоглож бас сайхан юм шиг санагтал. Тэгэл цат. Тэгэл зурганд орсон шүү дээ. Тэгэл эхний өдрийн зураг утгаар яаж дугуурлаа та. Тэгэл хоцонор бүх нүүр ам бүх юмудаа янзлаа. Тэг би нэг хэсгийн сайн байна. Ажисан байхгүй. Тэр нойлд толтой ярддаг шүү дээ. Тий. Тэр чинь 3:27 секунд мантаачгүй байхгүй. One shot гэдэг. Давах байгаахаа би ямар ч мантаачгүй тэнийг аван шүү гал. Над. За гэдэг тухайч one shot гэж мэддэггүй ч гэсэн. Монтаж авахгүй яваа гэхээр та таны тоглолт яг тэр чигээр нь ямаа эвлүүлэхгүй шууд ингээд кинод оруулна. Бат юм байт юм а. Түг сайн тоглох болохгүй мэн мэн болоо. Тэгэл орсон. Тэгэд тэр зурнаас би амар ажилласан байхгүй. За энэ чинь хүн бол эцсийн амьдралын итгэл найдвар хугараад унаж байгаа гэсэн үг байхгүй. Амиа болохын агуур болж байгаа шүү. За нойлмостай байх сцен байна даа. За би хата камер өмнө одон гарч дуршлаг багтаа ойлхолоо яах вэ чадхлаагүй бол ингээд айжсэн чинь хоёр дахь өдрийн зураг баталчих. За нойлтын зургийг авна.
Би тэрийг жаахан хойно хийчихсэн. Жаахан басч массын дараа гэж бодсон чинь шууд тэгш. Тэгшин чинь дап тарчих, батлцаах тарчих. Энэ чинь жаахан ойр. Гүй соёлын төв нойлыг бид нэр ярьцсан байцсан гэдээ дурдсан. За, нойлыг ярьцсан. Ямар сар баг. Тэгэл тэнд хүмүүс гэрэл тайл камерман мэрэж тэр хоорон ч. Батар чирэл хамж. Тэгээ текст нь амар урт мондөг байхгүй гэсэн. Манай хамтлагын юм. Гэхдээ солиорол миний ерөнхий сайд мэдэл нэг тиймэрхүү юм яриа л ингээл. Нөгөө текстүүд нь наан цаана ороод байдгүй та. Тэгэл арайчуд текст нэг юм зэрэг болох багцаана болоод за ороораа тэгэл доторччих. Хамгийн гол нь нөгөө нолимстэйгээ бодцсон тэрэндээ ингээд сэтгэл санаа зажим баригдмал болцсон ба шээ. Заах дүүрсэн газар гал. Мотоог гал. Аа явчих гэсэн. Тэгвэл галзуучуудын нэрэн үе. Галзуучуудын нэрэн үе сонсч ба. Маань галзуухи. Чүчгийг отоо. Хүлээж авна уу. Охин би шаргалч та сөн шаранас байм байсан юм штэ. Тэгт нэг өдөр эхнэр маань намайг хаяад явцсан юм штэ. Их хол ирэх хэсэг нисээ. Хаши явсан гэж юу? Аа, апрэ дэвро. Тэнд очиод ним өрөснөттэй эрэмхэний эхнэр нь болох гээд явц юм шттэ. Тэс ганцхан төвлөө. Ганцхан төвлөө. Тэгэл явс. Тэгэл би тавигдчих гээ. Шууд орчих. Ярэл мотор гэл. Мотор гэл. Тэгэл ингээд явчихсан чинь нөгөө дотор цаад нөгөө бодлоо цаад бодлол нөгөө контрол болгоо цаа. Нолимс яачвал гэдэг гооч. Мэдгүй. Даа юм аа хитэр орондол тэгэл бодцоо тэр орондоо бас цаа хосоор нүрэ оогоч болмистэй уншиж мэдтгэвэл чи тэр оронд нэг ус хагаад тэгэл ингэсэн чинь би солсгаад явчлаа нолимсэн ч яадаг тэгсэн чинь даваха тэр хооронд ч юм уу байхад доошоо хар доошоо суугаа гэж хэлж хилээ дамж байгаа байхгүй зураг авчих доошоо суугаа байгаа тэрнгүүд нь би эргэл доошоо суугаа Яг дааш сухаар камерч чууд нүүр ор. Нөгөө нөлмөөс нүм байдгүй дотор боон санаа зовлоо. Худлаа холж байгаа бол би үнэ хийж байгаа бол яаж контрол яваад. Тэгэд бүр шар хөдлөөд гэх юм уу? Уур өөд гэх юм. Хааш мөрөхгүй юу? Чи бэлтаатай хана мөрөхгүй. Тас гэл яц. Тэгсэн чинь сар гэл гэл асгарч шít. Сони ши юм. Тап гэл толгоо зогсон дээ юм уу? Тэгэл шарамда. Шарамда. Тийм нөө дотор нэг юм контрол яваад тэгээд ингэ уйлж тэл нэг зоргонд өртөл ганцлал ганцхан. Тэрэн дээр чи яваад үзтээ. Яа, ихсээ ингэ нөгөө найз уу? Бараар бат. Аа, нэг тийм найз. Хогийн найз. Хогийн найз. Өчигөр яах гэдэг бай хөш. За, сайн юм байна найз. Яач юу? Яасан бэ? Чөлөөгөр гараа юу? Гэхдээ юу чөлөө байх үү? Найз нь оргож явна. Оргочихсон. За, тэр яах вэ? Яриад байвал зөндөө юм байна. Хойло таны гэр тотхтой ярилц. Юу манал орох үе яриад байна. Яг нэг юу байдаг шүү дээ. Одоо нэг үзэж байгаа үзэгчдэд ингээд бас ярихад яг ер нь Монгол кино үйлдвэрт одоо 35 мм хальсаар авч яхад бол ерөнхийдөө бол нэг заа нэг хүсрэл 3 төвөл. Тэрнээс илүү авах болох юм бол за найруулагчд бол ястай халуулах, хэдуулах та тулдаг юм уу юус. Ер нь Монголын түүхэн нэг юм дээр хамгийн олон төвөл авахгүй юм бол яг гэдэг юм. 78 дүүд 52 52 дүүбл авах болсон байдгүй 52 дүүблийнхэн тухай нэг ярихгүй юу тийм энэ өнөөдөр бид 5 6 жил 4 5 жилийн юм л шүүдэр дунд шүүдэр дунд 52 дүүбл явсан тийм наа 52 нэг яриа хнийг ярих юм нэг залуучууд кинон дээр ийм анзаар гадаад байдаг юм аа за хэдэн дүүбл явсан аа тэргээр цөөхөн дүүбл явах юм бол мундаг мундаг тийм энэ бол биш байхгүй тэр хэдэн ч дүүбл явах хамаагүй Тэр хэсэг сценд зайлшгүй тэр дүрөөс гарах юм л заавал гарах ёстой л бохоо. Ямар нэг арга. Гэхдээ энэ 52 дүүбэлүүд өвтөр сайг хол бохоо.
Уг нь хол. Тэгээд одоо орчин үед дүүнрээс би чинь ихний нэг 5-6 дүү билээ. Тэр чинь нэг гэрэл тавьжсэн тослох дүүнрээс нээчих үгүй шүү дээ би чинь. Шинэ тэр битсэн үгийг 12 өнөр дэвтэрийг дүүрэн битсэн байлгүй нэ гэдэг тийм л юм харагдсан. Тэгэхээр ч одоо том томоор ингэ байчаа. Харуулж гэдэг чинь бүтэхгүй юм байлээ. Харахгүй шүү дээ. Сураагүй юм бол ястаа бас хэцүү. Камерын өмнө шүү одоо нэг телевизийн хэрэгэлдэг шүү ингэ үг хэлэхээр ингэ шууд дээр нь ингэ тавьд. Тим маягаар үзээ оролдоо бараагүй. Тэр чинь ийм очилт байхгүй. Зоригоо 3 сарын өмнө баг над дээр байгаахаа тэн дээр нэг юм дүр байгаа. Ингээ би нэг юм кино хийх гэж байгаа. Нэг одоо тонд ёрон бүтээж таваад гэт. Оо гоё гоё гэт. Баг бүрэлдэхүүн аягүй гоё юмсан байхгүй бид хэд. Тийм. Оо гоё юм байна. Анхны алхам маягийн одоо тэрний баг 2 ч гэж хэлж болно мөн гэж. Байрлсан байрч гоё байсан тий. Тэгэл тэрэнд нь омогшоол яж. За танд ихтэй нэг даалгавар өгье байдаг. Уцсар ярьж байгаа шүү дээ. За гэж. Та дижитал хамтлагийн эр хүн тий. Тэгээ гандан буурахгүй. А тий гандан. Энэ дууг та чэжлж ярэ. Хип хоп гэдэг. Юу? Би хип хоп яахан дуулах юм үү чинь. Гэхдээ та тэн дээр та бас өглөө юм канаан дээр. Гэхдээ бүтнээр нь энэ өглдөг гэж ямар юм бэ шээ. Энэ 3-4 мянган төгрөг юм болно шүү дээ. Гэхдээ та дээр ямар ч төр зүйл чэжлж ярэ. Гисэн байхгүй юу? Тэгэл би лагер дээр үйж ирсэн өөрөө. Тэгэл нэг тэндэг жижигхан лагрын ойр зүр ажил хийж байхдаа нөөтгөд тавьчихлаа. Эр хүн би өвд үсүүд урууд авч иргээд босчод 80 нуруут. Наттай уулзтал нэг юм ярьж чаашаа эринтэ баран тэгэл яваад ингээл. Тэгэл ингээл сураагүй юм чинь ёо тэрийг ингэж тангад ном шиг шэйжлэн гэж байхгүй. Эхний нэг баддаг нь нэг чүүтэй чат нэг суусан бол цап болий. Очиж байгаа нь учир нь олдох байлгүй. Гэ хаяад. Гэт хайчихгүй юу? Зөргөө яс авах гэдэг. Тэгэл мартчихсан. Тэгэл сар 2 сарын дараа шахав. За бая яхад зургийн явлаа. Аа тэгэл бид нар чи яваа. Аа тэнд байранд очи. Байрлаж байгаа нэг модон амбарт өрхөй. Айлын илүү амбарыг л гэр болгосон юм уу да тийм. Шиг цайтай амбар байсан шүү дээ. Ингээ орой унтах сар харагддаг, од харагддаг. Бороо ороход дуусна. Сайхан шимгэр амбар. Тэгэл бид нар шиг ялгаар утаа гөрөн дэмш юм биш. Тэгэл айл болго. Хаос болгосон тоо. Тийм. Тэгэл зургандаа хараад явчихсан. Яг тэр зураг өглөө бодоод тэр зургийг аван шүү гэдэг. Би хараа зогсож байгаагүй. Портрет хийжүүд л өглөөд гар. Ачаа чи бас муу сананд автуусаар нэг зургийн талбай ортол дахиад утснаас өөрөө ингэж хийлээлгаа. Аа. За бас сэргийж явахгүй жахаа. Тэгэл зургийн талбай дээр очил зөргөө. За ганцхан шот авш. Нэг шот авш. Монтаж уу авш. Юу хийж байгаа юм бичнэ. Монтажгүй чи тоглоогүй зүгсгүй монтаж ба. Аа, аргүй л гэдэг. Яг тэр өөрөө нөгөө 2 дугаар одог мадаг чинь асуудалтай болчихж байгаа учраас мэн гэсэн. Гэхдээ би яг би тэнд хэлсэн шүү дээ тэлэр чийлсэн биш. Аа, чийлсэн, чийлсэн. Тэгэл ороо явчихдаг чи өглөө 9 цаг зург эхэл. Тэгэл ир хүм би өвдөж мэдээж ингээл 2 дугаар одог гацсан хэдтэй. Тэгнгүүт л зөргөө нэрэл гэсэн. Стоп. Дахиад. Йоо, дахиад нэг удаа уушлараа. Аа ихний энийг хитэн дүү блэгөө соёлтой байсан. Уучлаарай. Уучлаарай. Тэгэл нэг 6 7 10 хүрхийн зэрэг дүүнэр гайхаал том том гал зургийн багийнхаа чинь ингээл нүдэн номрол. Ингээл хоорондоо шивэрээ өрөө. За аста нүдний болоо боллоо та нөгөө нэг юм цагцсан. Тэгээ уулахаар улам байхгүй гацна. Тариг ажиллаа. Тийм. Тэгээд зөргөд сүулдэ зөргөд чинь би бараг муудалцсан шүү дээ. Өчи ганц мандаа зөрөөл нүнд нэг штахын дүрсийг оруулаад намаа мөн. Угүй байгаа хаа би ганц шот аван гэсэн бол ганц шот. Тэгээд тир чин явж байгаа л зогшд гэж таа. Өө тэр баг 2 цаг хэрэгтэй. Сүүлдээ 20 хэд гарлаа тий. Тэгээд сүүлдээ за жахан байж. Тэгээд дунд нэг 5 минут завсарлаа гавал нөгөөхө бичлээ. Тэр туслахтай нийлүүлж. Тэгээд чэжлээ. Та хэд чин тэндэг цай уух орж би тэр машин дээр ирэх юм бэ гэдэг. Би тэр чин тэнд цай уу Монгол архиа уу. Тэгээд чи цайх уудах юм бид цайхан байна. Тэгэл дахиад өдрийн хоол уусан шүү дээ. Баяга маяга байдаг. Яаж бид төр үгэлж чадах юм бэ энэ одоо нэрээ. Яаж чадах юм бэ л гээд бид нар ч тэнд яриа суугаад байгаа чи. Тэгээд өдрийн хоол идчихээ. Тэгээд ороо нэг арай ч дунд нь ч нэг гэдэг гацаад байгаа ганц шүү дээ. Тэгээд тэр зэрэг авсан.
эр хүн би өвдөг сүрдүүрүүдэ авч эргээд бос чадах ноён нуруутай онооны дэнс бүдрэн буруудавч засан залруул чадах монгол эр хүн би өнгөдгөд охруул чадах амьдралын зураач ухаараа баахгүй би замд гарсан жолооч зовлонтой гар барьдгүй хинээтэс хэтэн би зориг өдө бадамлах галын дүлби уудам талын сэхүүн салхи залгилэн өслөө би талын хөх чонд нохоо амьдрал хэрэггүй эрх чөлөө даваа бүхний даван тулд гандан буурахгүй эрэнтэ бараатай гараатай барайтай амьдрал ман тугаа эр би бууж өхгүй энийг сан тугаа амьдрал гал шиг асч амьдрал гандан буурахгүй гансарч уулахгүй дандаа дардан байдгүй амьдралын замдаа сандаа тэгэл 52 дүүбл болс юм да болс юм да гэхдээ тэр бол одоо яалч яахгүй хэцүү Ах чам яг бүтэн харин дараа нь нөгөө төгсвөлийн юун дээр чиргүүлэн дээр яадаг нөгөө клип биш өдрөлгийн зураг уу тий хин дөрж ах дөрдөг ах баг битгур тэрэн дэч биш түртэх болчихсон юм ястай тэр бол ганц дүбл авсан баху тэгсэн тэн дээр бол зур хаанаас нэг нэ гэж яваадсан тий хаанаас нэг тэгээ хаанаас юм тэгтлээ тогтцсон баахгүй тий банах тэгээ тэрэн дэл зориул зоргоо тэгчихсэн юм бэлээ Эдэ тэгээд ер найруулагчийн санааг бас А яг тэр юуны портрет хайжууд чиний өглөөлөд гэдэг бол ороогүй шүү дээ. Ороогүй. Хамгийн сүүл тэнд. Портрет орсон. Орсон байлгүй. Орсон. А цаанаас бүхэн гарч ирдэг юм байна шүү дээ. Тэр тэгээд орчихжээ гэх тээ. А тэр хэцүү хэцүү. Гэхдээ гоё тий. 52 дөвл гэдэг. Ягаад 52? Энэ бол 50 байтгаал явна. Бенгалурс барахгүй шүү дээ тий. Ягаад чи чин хатаас чи чин жаргалтай дүрт. Би ч гэдэг яг та загсандаа яваал. Тэгэл айсандаа буу авч ойроо орол. Айсандаа л буу авч гэдэг өөрөө яваад. Айсандаа хутаг авч явна. Тэр гоё натур байсан. Гоё натур байсан. Оман голын хөө. Тэгэл ой дотор явж гэж айлгал янз янз юм гараад ирж шүү дээ. Тэгэл а тийг най. Би хамгаалахын тулд буутаа сарах байхгүй зарим юм тэгэл Тэгээ буудсан тэгээ би бол тэгж тэгээ буудсан юм чи хаялттай байж байна. Би ч юм харин айж байгаа хэрэг цуг яваа гэдэг аач би зурх юм. Чи яваад амжихгүй юм антом надтай явдаг гэсэн. Чи чиний чиний зураг дандаа ганцаараа хотоос тэр хөдөө очилт машин тэр ганцаараа үүлж яваа. Амтавч том биетэй болохоор би бас нэг хамгаалалтаар авчихвэн. Тэгээ юм гарч ирэхээр айсандаа буудчихна. Тэгээл антом одоо эвгүй юм шүүгээл аваад байна. Тэгээл очивол хамт онно хооллохгүй л болохгүй шүү дээ. Тэ бас үгүй юм байна дээ. Тэ. Айсандаа л буутаа явна гэхээс эх хүн юу айхгүй бол юу гэж буутаа явах. Тийм ээ. Гой байгальтай, гой юу л та. Үнэхээр байгаль бол гоё юм даа. Тэр. Би чиний алдуул юм яад мэдтий. Яаж юу гал тайлбар. Чи гоо цагаа хой. Дарчха. Хавьяа домын хүн амьд чөөхөж. Хомын битгий толгоогууда. Тэгм найз байна одоо бид бүхний энэ сайхан урлагийг хүлээж авч бас нэвтрүүлэгт орж игсэн гэвдэлд баярлаа. За сайхан нэвтрүүлэгтээ өөр сайхан амт цаа хоолор дэшээ тал нэвтрүүлгийн амт бол бас баярлаа. Ер нь ингээд би нэг бол өнөөдрийн дугаарт манай найз байгаль орондоо за энэ ч одоо юу асах вэ? Бүгдэн бид шүү дээ юу битгэв шиэрхтээ юу бодож Бид ч юу асуух нь одоо бодвол та урлагт анх яаж орж ирсэн та хөжилтэй явдлаас ярь нү мэр нү бах та гэж одоо дотроо хөгийнээ төрөөд хүрээд ирж ер нь баг чиний муу үзэх гээд ирсэн чи бас яг ба хамтай харин тэгж болдгүй юм байна яа ингээ би нэг юм өрөөстэй бүр бүгд юм өстө хөтлөнг өстө алинга алтанда би хажид нь өстө ха ха гэж сонсож байсан чинь үгээс харилцан ярьж явж явцлаа ш тарилцан ярьцад өгсөн ер нь хөтлөгч болох тийм юу байна хөтлөгч болох. Тэгээ чамд өөр юм гэсэн юм юу байна шүү. Ийм манай нэг юм арга барил байна байна. За тэгвэл гэсэн дараагийн хүн явъя да. А дараагийн хүн хий. Дараагийн хүн нэг дараагийн хүн ойго. Төмөрийг үү? Тэ. Монголын үндэсний сургуулийн багш уу? Эхэн багш. Тэ. Дээд. Ойгоч дээ тэгт. Халигтай ярьж чадах уу? Харин төмөртөх ярьж чадах юм болоо. Ээ тэгээд ойгаас нэвтрүүлгэж аяга боллоо. Чиний өмнөөс чамаа загинж байгаа. Манай ойгаас тэгээд бас найдрангүй хөвгөн шүү дээ. Унтаж чивдэх ууж идэхэн дийлдэхгүй. Тэгээд ирэхээр энэ тэнд одоо тэгээд энэ хитэн дүүнээс нь бүгдээр базаал. Би нэвтрүүлгий чинь ингэж байгаалмаар. Цовлондоо шүү дээ. Хэцүү хэцүү тий. Аяга аим битгэхгүй найдрангүй дээ. Тэгээд өөрөөсөө мэддэг өөрөөд үзэхгүй дээ.
Миний нэз бол хамгийн сайн нэз. Ойгоогоо өрнө. За за. Ингээд нэвтрүүлгээ өндөрлөө. За энд одоо бид бүхний нэвтрүүлгийг одоо ивент итгэж байгаа Батном Буян гэдэг одоо ингээд бас гарын бэлэг одоо ирж байгаа зочдоос хөргүүлж байгаа. Тэгээ энэ хөө бэлгийг одоо нээстэй. Өгье. Батном Буян гэдэг. Бас ирж байгаа. За баярлалаа. Учиртай урилгад ирсэн зочдод бас гардуулж өгч байгаа. Үзүүл үз. За. Вау. Энэ зүгээр. Тэгээ за баярлалаа. За найстаа баярлаа. Ингээд одоо найстаа тэгээд уран бүтээлийн өндөр амжилт хүсье. Аджаар сайн сайхан бүхнийг хүсье. Гэхээсээ илүү эрүүл өнхийг хүсье ёроо. За баярлалаа тэгээд. За найзынхаа цаашдын сэтгүүл чинь карьерт өндөрөөс өндөр амжилт хүсье. Тэгээд за ямар ч юм нэвтрүүлгийн сайхан олон сайхан одоо хүмүүс урагдаж миний найзтай халуун яриа өрнүүлж үзэгч олонхоо сонорыг мэлэг болтгоо. Оо, ерөөл бацаа хорш болтгоо. Тэгээд ер нь амьдрал бол ер нь ингээд сайхан буугаалах, буугаалах дондаас хүн авах юм аав, хаях юм аа хаян. Тий. Би бол хүний муу үзэхгүй, би бол өнөө янз янз юм шаардахгүй гээл гоё яриад хэрэгтэй юм хөндө өрн хэрэггүй юм хэрэггүйгээр үлдэн. Тэгээд ийм сайхан. Ойгоо гээд нэвтрүүлэгт оруулах юм уу гэн үзээр өгч шээ. Хоёрыг юм уу гэсэн. Тэр ч юм уу гэхгүй. За баярлаа бүгдэнд. За ингээд өнөөдрийн дугаар маань ийхүү өндөрлж байна. Аа бид бүхний нэвтрүүлгийн ивент өтгч Батном Буян хувьцаат компани дараагийн дугаараа уулзцгаая. Баяртай. Баярлаа наа. За баярлаа. Эн хүрлэл надад үнцэнтэй хүсэл алдах баяны боол болсон хэнийгэнтэй хар цардын хүү хаач хэлн хамаад харин нэгнийгээ бүд орд үнчүүлрав амьдрал зүгтэхгүй чантаад адил би ирхүн алдах дарж үгсэн яадгийн би тэнийг ирхүн ассан галын дүүлмэт бадрамдан цочлмийн амд минь чи зүрхж ахт